4 сар их цэвэрлэгээний сар байсан. Энэ дээр бүх төрлийн байгууллагууд амжилттай сайн ажиллаа. Ялангуяа энэ хотогчлолт дүүжлэгээний газар, хог тээврийн газар, дархан сумын хамгийн газар маш сайн ажилласан. Би талархснаа илэрхийлье. Сая энэ олон зас шуурганаар та бүхэн дархан хотод ер нь их хог айхтар хийсэд байгааг нүдэрээ харсан. Маш айхтар шуургууд болсон. Энэ бол цэвэрлэгээ үйлчлэгээ сайн хийсэнтэй холбогддог. Гэхдээ цэвэрлээгүй талбаанууд бас байна. Сайн хажуугаар сар нэг 80% цэвэрлэгээ хийлээ. 20% цэвэрлэгээ үлдсэн байна. Энэ цэвэрлэгээ үйлчлэгийг энэ 4 сарда багтааж дуусгах ажлыг дахиад та нар энэ одоо үлдэж байгаа 2-7 хоногийн хугацаанд мөнх эрдэнэр өөрөө ахлаад яваад газар дээр нь яваад дахиад энэ сарын аян болгоод зарлаад дуусгах. За би бүх байгууллагын удирдлагуудаас 2 зүйл хүснэ. 5 сарыг догчлолтын сар болгоно. Энэ нэг их юм хийгээд ах зүйл байхгүй. Та бүхэн байгууллагынхаа гадна талын энэ орчин талбай нөхцөлийг нэг эвдэрсэн явган зам байвал тэрийгэ янзал хашаа хороогоо бод, модоо тарь, зүлгээ тарь. Байгууллага гаднаас чи ороход л нүүр царайнаас харагдана шүү дээ. Энэ ямар байгууллага байна, яаж байна? Ороход л иргэд нэг сайхан таатай орчин бүрдүүлсэн ийм нөхцөл боломжийг бүрдүүлэх 5 сарыг догчлолтын ажлын сар болгож зарлаж байна. Одоо энэ догчлолтын ажлын сарын хугацаанд энэ анги та нар хамтарч ажил лавга дарга. Та нарт одоо ямар энэ мод байна? Та ч одоо сум дундын анги гэдэг чи одоо мод байна үстэй. Тэр моднуудаас ямар модуудыг энэ байгууллагууд аж ахуйн нэгжүүдтэйгээ холбож өгөх юм. Надад өгж байгаа мэдээлэлээр нэг 14 модны үржүүлгийн газрууд байна гэдэг. Тэр газруудаа энэ байгууллагуудтайгаа холбож өг. Тэгээ байгууллага болгон энэ мод тарих, гадна талын догчлолтоо хийх 5 сарын аяныг 5 дугаар сар догчлолтын сар. За удирдах ажлын зөвлөгөөнөөс өгөх өнөөдрийн хамгийн том үүрэг даалгавар бол энэ.